세번을 접했지. 자, 만나면 될 수도. 예, 야, 미니코. 후 들어와, 흔 들어. 아, 요 아이가 후 들어와, 흔 들어. 미니코, 아, 미니코, 디, 어흔오, 후, 배질다. 그 다음날치 야스미 제티 홀스웨. 인 딜구르 비시 임직쇼. 자한 저름타 에머리. 기니 기르세 바이. 왜 도드마? 도드마. 도드마 왜고 유타이 그이 도드마. 고고고고고고 스트트트트트. 자, 다 허이르치 인게 두스타 야바 올수 함트타 야바무. 함트타. 고 함트타 기니. 함트타 비시 두스타 야바 두스타. 도드마 왜고요. 비티 탈타 에르굴레다 가치. 인친 올슨 하루슬학다 아치슈. 세울. 세울쇼. 빠노. 아, 자. 히데? 고로 힐 허이르츠 그람. 후이 와흐노? 아, 자, 자. 자, 비 담줄 아트르기. 자. 자, 도약인 길에 손 빠노. 어, 빠이. 비 하우는. 자, 아우가 텐더 바이 흐르기. 아, 흔친 드르드. 고로 힐 허이르츠 그람. 후테 왈치데? 후테 왔어. 자, 바이르다. 진짜 바이르다. 기린한 다 웃긴 바이다. 어, 바이르다. 어, 바이르다. 바이르다. 이리로 붙여라, 자야. 바이르다. 인게 아, 자. 도롱 힐 500. 자. 자, 알았다. 자. 도스마긴 길에 손 빼노. 자, 아무것도 없다. 내려.
байна тийм ээ. Миний хүчийг цаваа дутаа. Бодаш хэшгүй юм уу? Яах вэ гэж. Хаалтны бодсон нар вэ? Тийм байна та. Алуу. Тоолч яваарай. Өгөөч яв гэж зангид сэмэ. Хорвоги шаргал хэлгэн дээр өгөөч яв гэж төрүүлсэн чамайг хонгор өрминнэ. Хонгор өрминнэ. За сайн байцгаана хүүхдүүд ээ. За энд нэр дүрцсэн хүүхдүүд бол өөрсдөө тэнцсэн гэдээ ойлгож байна. Харин дуулаач ангийн хүүхдүүд дараа надтай уулзаарай. За ингээд зургийн ангийн аюуш байна гшаа. За чи юу? За дараа дуулаачийн төмөр. Би зургийн ангийн гэрлээ. Би багшаа. Аа за. Дуулаачийн ангийн жамух. Жамух байна уу? Би. Жамох. Соёл урлагийн их сургуулийн дуулаач янгад тэнцсэн аав нь туйлын их баяртай. Аав нь хүүгээ өнөөдөр бахархацсан. Ингээ хүүгийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө, сайн дуучин болохын төлөө энэ хондгийг аав нь өргөж байна. За, тэр л оцсайх маш суултга бай. Аа, хүн уран бүтээлээ амжилт хүсье. Та ирсэн ирүүлэн сайн сайхны хүсье. Аа. Минийх энэ хэрэг Ууч. За, чи намайг сонсож байна. Өнөөдөр миний хүүгийн баярын өдөр. Аав ээ чир ямар их баяртай байна. Яаж ч хүүгээ сайн дуучин болоорой гэд. Энэ нэг авсан. Та яаж үтэй чи? Мэдлгүй яах юм бэ миний хүү? Чи ямар ах ямар хүчтэйсэн гэж яаж? Баярлалаа чи. Хүү сайн дуучин боллоо. Thank you.
бүтэцэж чин тэнгэрийн наран шиг халуухан болохоор жаргахгүй яах юм бэ үнсхэд урул чин цэцгийн дэлбэ шиг зоолн болохоор дурлахгүй яах юм бэ дурлахгүй яах юм жаргахгүй шүнийн саран шиг гэрэлттэйг болохоор жаргахгүй яах юм бэ чимэхэд уруулчин шинхэн даарс шиг амтэгдэг болохоор дурлахгүй яах юм бэ дурлахгүй яах юм жаргахгүй яах юм Чи сайхан зурх юм аа? Энэ юу гэдэг зураг вэ? Манай аав зураач хүлээлтэй. Тэгээ би зурх тавцсан. Энэ бол хайр гэдэг нэртэй зураг. Саяхан хэлсэн юм уу? Хайр. Ямар нэг үн зөрүүлсэн юм. Магадгүй. Чи ингээд яагаад дуу чимлэх гээд байна? Танаа авч юм бас дуу чи юм уу? Би зүгээр л дуулах дуртай. Бүх хүмүүс ингэж хариулах юм. Манай аав ч гэсэн дуу чим болно л гэдэг дээ. За манай хоёр удаа хурсаагт одоо сайн мэдж байгаа. Жил болгон Оросын холбооны улсад болдог олон улсын дуулалтын тэмцээнд шалгарсан одоо шилдэг оюутан маань тэр шин үе гэдэг нэртэй ийм уламжлалт тэмцээнд бол амжилттай оролцдог. За өнгөрсөн жил тэрний өмнөх жил манай сургуулиас тэргүй жог тэмцээнд 3 дахь курс оюутан Ганаад амжилттай оролцоод ирсэн байгаа. За ингэж ганаад таарах юм нь орьч. Манай ганаа бол одоо 2 жил дараалан энэ тэмцээнд амжилттай оролцоод ирсэн. Энэ жил бол төгсөх 4-р хурсын оюутан. Тэгэхээр мэдээж хэрэг их туршлагатай оюутан маань та бүхэнд өөрийнхөө зөвлөгөө өгөх үү хаа гэж. За баярлалаа. Сайн байцгаана. За өнгөрсөн жил миний оролцсон тэмцээн бол маш их нэр хүндтэй тэмцээн. Аа тэгээд 3 дугаар байранд орсон маань одоо яахын арга байхгүй цэн төгшөө маань гавья маш их байгаа. Тэгэхээр танд бас их баярлалаа. Тэгээд энэ тэмцээнд хичээж чадах юм бол хинч оролцож болох юм сайхан тэмцээн. Тэгэхээр та нар өөрсдөө хичээгээд хоорондоо хор шаргуу сайхан өрсөлдөж тэмцээнд явж чадах юм бол одоо
маш их сайхан амжилт гарганаа. Тэм учраас та бүхэнд урлагийн хөндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Тэгэхээр мэрэгжлийн дуудлагын хувьд төршлөгөөсөө одоо өөрөөр хэлбэл нарийн одоо нюанс, цогцлог одоо юун дээр анхаарах вэ гэдэг одоо бүр нарийн детаачсан зөвлөгөө манай танаа маань одоо ингээд өргөжүүлээд та бүхэнд өгөн заая. За тэгэхээр манай сургуулийг сонгож орж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр намайг тэр тэмцээд орох гээд явж байхад олон улсын сайн сайн дуучид байна л да, оюутан залуучууд байна. Гэхдээ бид нар юу анхаарах вэ гэхээр дуулна гэж юу нэг бид нар яах ёстой вэ? Тэ мэ зүгээр хөгжим сонсдог, дуулж чаддаг нэг тэр тэмцээнд яваад байгаа юм биш шүү дээ. А үнэхээр тэр мэрэгжилтэй хайртай, мэрэгжилтэй сайн, одоо чадaltaй хоолоод байх юм, тийм ээ. А тийм улсууд л явдаг тэмцээн юм байгаа. Гэхдээ та нар суур ямар авьяас байна? Та нар үнэхээр дуулахын төлөө төрсэн залуучууд юм би мэдэхгүй тийм үү? А тэгэхээр багш нар л тэрнээс чинь шүүж шалгаруулна. Ийм л. За тэгээ цаашаа ахыхаа хувьд одоо би танаас зөвлөгөө өгье л дээ, тийм үү? Яагаад энэ тэмцээнд би явцсан бэ? Тэ? Би зүгээр байж байгаа л явах шүү. Би үнэхээр өөрөө мэрэгжилтэй сайн дуулж чаддаг учраас багш нар маань сонгон шалгаруулад намайг явуулсан байна шүү дээ. Яач? Йоо, яасан бэ? Чамайг зөндөө удаагүй байсан шүү дээ. Тэмцээний хэлтгэлгээд гарч болтго. Дэд курсын нэг сургуулийн хоёр удаа явах гэдэг юм ирэхээр гарахдг. Хамраас цагаар чиг худлаа хийж гарах гэсэн. За тэр чих тэргүй хайга бөөр болж байгаа тэргүй. За нам яха туцсан. Би харин чамд нэг юм өгөхгүй. Юу бэлэг юм? Мэдхгүй бэлэг гэхгүй юу хөө? Би өөрөө нэрлэж мэдхгүй аа. Хайр. Дуулаа чинь гэж явах гэж байна. Би чамд хайртай. Би ч гэсэн чамд хайртай. Чамд хачин тэмцээн заавал өрүүлээрэй за. За. Тэмцээн? Та гэдэлч юм уу? Яасан бэ? Нөгөө бэлтгэл. Зүгээрээ. Өгөн тэр өнгөрөөгийн дараа чинь манай ах шти. Шин 20 цаг хүртэл нийт нутгаар цагаагаар ямар байх вэ? 3 дугаар сарын 8-аас 3 дугаар сарын 12-ний хүртэл цагаагарын өрдчилсэн төлөв мэдээлэл. Өвөрхан гамгийн ус цаг руу чи. Ах шиг чи чи таа. Гараа өлөө яач. Хонд л ойл. Цаа. Цаа. Ямун жахан болгоомжтой байл та. Ямуух цайгаа олгоо явчлаа. Миний хүч хоёрдоо дэл том уралдаан тэмцээнд орж байгаа юм шиг. Гэхдээ соогоо шүү дээ. Муу хүүгээ ингээд нэг дуулаа сууж байгаа юм асуусан. Оролдоо шүү. Ард нэг охинтой гүйгээд байх боллоо. Чи юу мэдээгүй ч. Яг цаалуу болсон. Найз чинь хүлгүй яах вэ? Ямар ч юм биш. За тэгээд юу хэлэх гэж байна? Нэг хүүгээ нэг сайн дооч юм болгочихволч та би тэрийн хэрэг үтлэг шүү дээ тийм хөө. Аа. Хэн чинь юм болдгоо шүү.
Элдүү янзын нэржил хүүхдүүдийн сэтгэл сэв оруулчих ба. Ингиж хичээлээгээ төгөөлтөл юм аа. Та наа царайгаа аралтаа. Би бодчих юм өөрөө. Таны доод курсын дэ хатуу ондыг сонссон. Та битээ тэгж байгаа ч өөр юмр тийм байгаагүй биш. Гэхдээ тийм зүйл сурах гэж байгаа юм байна ч дээ. Бэлтгэл бол бэлтгэл. За чи яасан? Тэр жамхтаа нэг жоохон зүгүүр гоохоод нөгөө. Аа. За болтоо. Бид хоёр зүгээр л найз уу шүү дээ. А нэрч. Тинэ сэрэг байв. Хоолой танд модны үрэлэр амдэрчил явганда залуухан нас мэ индэ төрчиж зовхийн цаг үржилгийн тайтгар авч ичээ мүл алтан сүмэд эсгэрэн гинэлдээ Тэнцэнэ өрөөгийн хинэ
За миний бодлоор 4 дугаар курсын ганаа гээд хүүхдээ тэнцвүүлэх саналтай байна. Та нарын Оо зүү зүү. Зүү зүү. За тэгэхээр хэн чадвартай бэлтгэл сайтай төрүүлэх хэвээр. Та нар жамуухал ямар хэмжээнд дуусныг сайн тэмцэнээс харсан шүү дээ. Тэгэхээр би энэ тэмцээнийг шудраг байгаасай гэж хүсэж байна. Тэрний 1-р курс нь хамаагүй шүү дээ. Заавал 4-р курсын уншлах аргагүй шүү дээ. Тэм учраас би жамуухыг одоо явуулъя гэсэн мэрэгжлийн багшийн хувьд ингэ санал оруулж байгаа. Та нарыг би дэмжин өхөө гэдэгт найдаж байна. За ингээд санал орох уу? Жамуух гэсэн гараа өгөө. Зааш санал ихтэй өгүүл. Шиндээ сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлсэн. Сайхан үйлчж байна уу? Сайхан. Багшийн ажилч барагдах юм штэ, ажил ихтэй л үсттэй. Та хоёрын маань би тэнхэ сайн үсттэй. Сайн. Би та хоёрт нэг баяртай мэдээ дуулгах гэж байна. За. Хөө хэлсэн бах та нөгөө манай сургууль дээр ч нэг жил болго олон жил болдог нэг олон улсын дуулаачдын тэмцээн. А тий. Энэ жилийн тэмцээнд Жамбал санжидын жамх тэргүүн байр эзлээд Оросын холбооны улсад бах тэмцээнд оролцсон. Ийм одоо урилга хүлээж авлаа шүү дээ. Энэ урилга. Тэгээд яа одоо энэ жамх байхгүй юм уу? Ирнэ ирнэ үтхэн ирнэ. Аа за за нөхөө юм байна. За ингээд яг авьжтанд гардуул чи ялгаа явах тийм үү? Ээж тийм үү? Тэгээ. Оо миний мөхө Аа. Багш яасан сайхан баяртай мэдээ дуулгад юм бэ? Али өгш ёо. Гэ нэг хоол ор хийгээч. Ингээд сууж байгаа. Багш нэх яраг үздэй. За сайхан тухал. Тий. Би ер нь сайхан амттай бол. Аватар нөхөн бай. Яса. Чиний ганц тэмцээ төрүүлчид өөрийгөө дуучин болчлаа гэж бодоод намайг тавлах гэж ирсэн юм чи. А? Чи битгий хөгий юм яах вэ? Гэрлээ тойр ямар хайцаатай чи би мэдэн шүү. Тойр нэг намайг тавлах гэсэн мэт дээ. Хөөе. Одоо багча хансан. Хөөш. Чи арай гэрлээ сайн маань гих гэдэг юм шүү дээ. А? Чиний хөгөөсөө над дургуг чи би мэдэн шүү. Харин гихтэй чам нэг юм хэлчих зав. Гэрлээ гомдоод өгчих. Би юу найзах нь гомдоно нөө. Яг цар жаа. Их хотож яхин гэ. Атаахан да, атаахан. А? Сам мен ол тесттэй. Э. Гомо хуумаа. Яс хотож яхин бай. Өдөл хөрөөдөг ташин. Зандаа яваа байлгүй би.
бэлтгэл, сургуй, дэнэ тэрэг гэсэн. Мөн ч хэцүү юм аа тахо те. Хүрж юм болов.
одоо нэр өгнө тийм ээ. Миний хүчийг цаваа дутая. Удааш хэшгүй юм уу? Яах вэ хөш? Аалт нэг бодсон нэрвэ. Сургаалын судар номтой дүй инсээ. Сайн байна уу? Хөөй, хөршөө. Өгшин ч өөдөө бөөм баяр хөөрөлөд явж байна. Манай охин төрөөд. Хани өвдөс овсон гөр дайжгүй сайн төрсөн шүү. Тэгэл бөөм баяр хөөрөлөд үгүй ашгүй ингээд чи таралдаг чамд усны энэ баяр баярласна бас ярих гэж бодсон ёш. Аа, баяр хөөрөө. Оо, за за баярлалаа, баярлалаа. Гөө хөөй, хөөй. Аа, цаасан. Чамаа хотохонда уулзах боломжгүй. Гэвч би юу гэхгүй гэвч уучлаарай та нар энийг чамаг дамжуулж чадах уу? Та чамаг заавал өгөөрэй. Thank you.
оюутан сурагчид, эрдэмтэн багш нараа. Өнөөдөр та бүхэн бид нэгэн сайхан түүхэн үйл явдлын эрч болохоор энэ туран зогсон байна. Манай сургуулийн оюутан Жамбал санжидын хүү Жамух бидний итгэл найдварыг хүлээж бахархал болж Оросын холбооны улсад болсон олон улсын тэмцээнээс Гран При шагналыг авч ирсэнд бүгдээрээ халуун баяр хүргье. За баярлалаа та бүхэндээ. Өнөөдөр багш биднэр шавара. Эцэг эхчүүд та бүхэн үр хүүхдэрээ. Оюутнууд та бүхэн анд нөхрөөрөө бахархах ийм сайхан үйл явдал болж байна. Шинэ үе дуулаачдын олон улсын тэмцээнээс тэргүүн байршил шагналж ирсэн. Жамуухыга энхүү тайзнаа өрн залж байна. Сургуулийнхаа тэргүүндээ шагналж болох гоц авьяаст нь шагналыг Жамбал санжидын Жамуухтай гард тулж өгье. Манай сургуулийн шилдэг төгсөв, шилдэг оюутан онц сурлагтан анаа энэ сургууль бол жил болон шилжиж явдаг юм цомтой манай хүүхдүүд сайн мэднэ. Тэгээ энэ цомыг бол одоо дараагийнхаа шилдэг оюутанд шилжүүлээ. Ийм учраас онц сурлагтан анаага одоо энэ цомыг хардуулах өгнө гэж өдраа урьж байна. Би ч ямар багцчихв. Баярлалаа та бүхэндээ. Намайг төрүүлж өгсөн аав ээж, намайг сургамж хүмүүжүүлсэн багш, мөн найз нөхдөдөө маш их баярлалаа гэж хэлье. Яа баярлалаа та нартай их баярлалаа. Тэгээ та нар ч гэсэн одоо энэ шилдэг оюутны замдлаар одоо дараагийн одоо хүн мэдээж өөрийгөө одоо сайжруулж байгаа гэж итгэлтэй байна. Ингээд багш нь мэдээж хэрэг тэр олон улсын сайхан тэмцээнд оролцсон хүний дуу хоолойг сонсохгүй алдсан байх шүү дээ. Тийм учраас Жамуухай хаан уянгадаг сайхан хоолойг одоо айдууны мэдсэн юм гэж дуудаа гэж одоо орж байна. За би өнөөдөр та бүхэнд нэг дуудлагыг зөвлөлөө. Ээжийн тухайн сайхан дуу байгаа. Аавч баярлалаа. Хүн тоогтой хайртай шүү гэж хэлье. Хүчин эргэх цагийг
шаргас хүрэх зэжин хүндэ шаналж хүгэ битгий үлдэгэрээ нутаг шиг тэнүүн ухаанаар тань эдэн хийн дайтай өсөлөө би нулимсан айдист таньда дэндүү хайртай ээжээ Юутай ямар ч жоохон хөтлөх юм. Ичхгүй болтон зургийг наваад өгөөрэй. Тэгээ ээж сайн байна. Хайрас манцэн нарын үлдэндээ хүчсэн бойтог илээч хөлдөрсөн шороо. Би энэ ангид чамд тэмцэн заавал төрүүлэр гэж хэлжсэн санаж байна. Санчи. Би танаахыг танихгүй чам баах юм ярил. Би чамд нэг юм өгөх гэсэн. Бэлгэн. Мэдгүй бэлэг гэх үү юу гэхгүй би сайн хэлж мэдэхгүй юм. Торай гэтэн утга тоглож яа гэж хатгалс юм аа. Сэмо орлогийн шаргал эдгэн дээр Дуб жау гэж төрүүлсэм чамайг Хонгор өрэмэн дээр Агшин агшнаар торних Алдарай жахан хүрмэн Алг зүрхний шүтээ сэтгэлээс ургасан наран минь дээ